хурлд орж ирээд Монгол төрийн бодлого залгамж чанар нөгөө талаараа төрийн аудитын гүйцэтгэж байгаа үүрэг оролцоо хонсмол хитрхи улс төрт автсан энэ нөхцөл байдлаас холоод эдийн засаг саармагчсан уруу дараа орсон амаргүй нөхцөл байдал энэ улсын хурлын чуулганд орж ирсэн. Ингээд үзэхээр төсвийн байнгын хороо энэ төрийн аудитын байгууллагыг бас одоо удирдах, чиглүүлэх, бидний тайлан мэдээг сонсох, дэмжиж хамтарч ажиллах гэ олон бодлого чиглэлээр бид нэлээд олон хамтын ажиллагааг өргөжүүлж байсан. Ингээд хараад үзэхэд өнөөдөр бас одоо төсвийн байнгын орооноос санал уламжилж улсын хурлын чуулганаар энэ тайлан мэдээлэлээ хилэлцүүлж байгаа явдлыг бол би маш том дэвшилттэй. Нөгөө талаараа улсын хурлаас батлагддаг манай үндэсний аудитын ерөнхий газрын дарга маань санал өгөөд батлсан тохиолдолд бид нар бас энэ маань хараат бус улс төрөөс тэр дундаа хараат бус Монгол улсын эдийн засгийн чадварыг сайжруулахын төлөө Монголын төр төсвөөс одоо үйл ажиллагаа явуулж байгаа альва байгууллагын хууль тогтоомжийн дагуу үнэн бодиттой тэр дундаа санхүүгийн хувь цахилгах баттай явагдах бүхий л боломжийн төлөө өнгөрсөн хугацаанд манай аудитын байгууллага бол чадлаараа ажилласан. Оронтоо бүтэц санхүү нөөц боломж асар хомсдолтой бий. Тэр ч утгаараа гүйцэтгэлийн аудитын 13 сэдвийнхээ дүнгийн 6-ахны хийгээд 7-ыг нь энэ донд үргэлжлүүлнэ гэд ингэ явж байна. Үүн дотор эрдэнэтийн асуудал, төрийн концессийн асуудал, стратегийн ач холбогдол бүхий гих мэтлэнгээр ер нь бол Монголын хэмжээнд улс төрийн бохир зүйлүүд орсон энэ бүх зүйлүүд рүү ороход Австрийн нөхцөл байдал амаргүй байдлаар эдэн тусч байгаа хаа гэж ингэж би бодож ийм бодоо байр суурь дүнэлтийг хэлье гэж ингэж бодож байна. Нэг хоёр асуулт асууя. Эрдэнэт үйлдвэр одоо бас засгийн газар шийдвэрээ гаргаад 100% төрийн эмчийн мэдэлд орчоод яагаад энэ орон нутгийн одоо ноогдл ашгийнхаа тодорхой хувь хэмжээг төвлөрүүлдэггүй юм бэ? Энд бас тодорхой хэмжээний зөрчил бий болсон явж байна. Энийг яагаад барагдуулахгүй байгаа юм бэ? Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал нь төсөл хөтөлбөр дээр аудит хийсэн байна. Энд гурван тайланд сөрөг санал дүгнэлт гаргасан байна. Ямар гурван тайланд саналд сөрөг одоо дүгнэлт гаргасан бэ гэдгийг асууя. Гурав дахь асуудал. Монгол Улсын Засгийн газрын 16 оны санхүүгийн нэгтгсэн тайланд аудит хийсэн байна. Үүнд хязгаарлалттай дүгнэлт өгсөн байна. Энэ аль засгийн газрын үеийн 16 он чинь хоёр ерөнхий сайдтай байсан. Аль засгийн газрын үед ямар одоо зөрчил дутагдал гаргаад яагаад ийм хязгаарлалтай дүгнэлт хийснийг бас товч бөгөө тодорхой тайлбарж өгнө гэсэн юм асуулт байна. За дөрөвдүгээрт нь миний бас хэлэх гэж байгаа одоо үг маань хамт байгаа учраас аудитын газар яалчгүй Монгол улс олон улсын одоо олон улсын валютын санд хамрагдаж өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдсан энэ нөхцөл байдлууд аудитын байгууллагыг эрч хүчтэй хараат бус ажиллах улс төрөөс хараат бус байх энэ боломж төлөвсөл тулгуурлаад Монголын эдийн засаг сэргэжээш. Энийг гол бодит үзүүлэлт хөгжлийн банкны асуудал байгаа. Хөгжлийн банкд төрийн аудит шалгалт хийсэн. Хөгжлийн банкны шинэ хууль иргэцэн оршныг бид бүрдүүлсэн. Ингээд үзээд 16 онд алдагдaltaй тэрнээс өмнөх онд алдагдaltaй ажиллаж исэн бол хөгжлийн банк маань өнөөдөр 61 тэрбумын ашигтай. Гадаад зээлийнхээ 750 орчим сая төгрөний өрийг төлцөн, дотооддоо эргэлж байгаа 180 төгрөний зээлийг барагдуулсан гэд маш бодиттой боломжтой үр дүнгууд гарч байна. Тэгээ үүнийг аудит маань тайлан дээрээ 3.3 тэрбум төгрөний үр өгөөжийг тайлгансан гэсэн ийм бодит мэдээллийг өгч байгаа. Энэ бол маш таатай эерэг ийм үзүүлэлтүүд байна гэж ингэж харж дүгнж байгаагаа илэрхийлье. Тэгэхээр та бүхэн маань цаашдаа үнэхээр одоо улсын хурлаас дэмжлэг үзүүлж тогтоол шийдвэр гаргах бол энэ саналаа тодорхой болгоод энэ гишүүдийн гормын саналуудыг бид бас ярилцсан зүйтэй гэж байна. За хурлаа дотор. За амар зоо гишүүний асуултанд хариулъя. За ер нь бол сүүлийн асуултаас би хариулаад явчаад 2016 оны санхүүгийн гүйцэтгэлийн тайлангаар нийт одоо өнгөрсөн одоо засгийн газрын тэр үед хоёр сандыг нь хоёр засгийн газар дамжиж одоо санхүүгийн тайлан нэгсэн тайлан гаж ирсэн. За энэтэй холбоотой өмнөх одоо арц номын ирэх барьж исэн сайхан бэлэг ерөнхий сайдын үед барьж исэн тэрнтэй холбогдуулаад санхүүгийн төсвийн тайлан бүх хязгаарлалтаа 11 санхүүгийн төсвийн ерөнхийлөгч захирч хязгаарлалтаа дүгнэлтэд гарч байгаа. Энэ бол Монгол улсын дүнгийн төсвийн санхүүгийн сахилга бат алдагдсан хамгийн том илрэл болсон. Та бүхэн мэдчихэж байгаа хурлын гишүүд маань энэ маань өглөө зэрэг Монгол улсын хэмжээнд дөрөв төсөвтэй болцсон
Улсын нэгдсэн төсөв, за Монгол банк, Хөгжлийн банк гэдэг бондууд гэдэг. Энээсээ болоод улсын төсөв сахилга бат алдагдсанаас болоод улсад маш хэмжээний хохирол гарсан. За өнөөдөр энэ тоонууд ингээд энд дурдах юм бол маш хэмжээ байгаа. Яг бол ард түмэн энэ дээр сахилгын хариуцлага тооцож сонгуульд бол Монгол ардын намд олох сандыг өгсөн. За энэний дараагаар бол улс төрийн хариуцлага тооцоо дараагаар бол захиргааны хариуцлагыг бол тооцож холбогд албан тушаалтнууд бол хариуц тооцсон. За одоо бол хуулийн дагуу эдийн засгууд эрүүгийн хэргийн хариуцлагыг тооцогдох ёстой. Энэ маань өнөөдөр ингээд явагдана гэж би ойлгож байгаа. Энэний дагуу бол одоо холбогдох одоо хуулийн байгууллагуудаар хяналтын дагуу хөгжөөд за өнөөдөр та бүхэн мэдэж байгаа Монгол банк, Хөгжлийн банк, за ГОК энэ томоохон газрууд бид нар аудит хийж байгаа. Энд дээр бол хэдэн төрбумор дээрх зөрчлүүд гарч байгаа. Удахгүй энэ одоо та бүхэнд хүргэдэг Монгол улс аяраа энийг ард түмэн мэдээл авнаа. Зөвхөн асам өгч нь өнөөдөр та бүхэнд хэлж байгаа. 20 хэдэн төрбумын зөрчил хийжсэн бол өнөөдөр аудитын үр дүнг шалгалтаар 375 тэрбум төгрөгийн зөрчил гарсан. Энэ бол одоо аудитын дүгнэлт гарсан учраас би шилжээ. Зарим тоонууд бол аудитын тайлан эслэн гараагүй учраас зарим нууцын зэрэгт очоо би өнөөдөр мэдээлэл хийж чадахгүй наа. Тийм учраас ийм зөрчлүүд гараад явж байгаа. За тэгээд хоёр дахь гоогтой холбоотой асуудлыг за манай энэ яг аудит хийсэн гүйцэтгэлийн аудитын газрын дарга давааныг хариулна. За 80 дугаар микрофоныг нэгэрэг. За амар зэ яг шинэ асуултанд хариулъя. За Эрдэнэ төвлөрд хязгаарлалт хувьцаат компани дээр бол үндэсний аудитын газрын гүйцэтгэлийн аудитын газраас өнгөрсөн аудит хийсэн. За аудит хийгээ тайлан бол бүтгэдэд гарсан байна. Тэгэд энэ аудитын нэг онцлог бол өмнө нь үндэсний аудитын газраас хийсэн аудитуудын зөвлөмжийн хэрэгжилтийг шалгасан одоо бидний хэлдгээр бол энэ давтан аудит байснараа онцлог. Тэгэхээр энэ аудитор бид нар бол их тодорхой асуудлуудыг өөрөө л өмнө өгсөн. Өмнө бол нийтдээ Оросын холбооны улсын тооцооны танхим үндэсний аудитын газар хоёр хамтраад 2014 онд Эрдэнэ төвлөрд төр аудит хийсэн байгаа. За түүнчлэн үндэсний аудитын газраас 2013-14 онд бол санхүүгийн тайланд нь аудит хийсэн. Эдгээр гурван аудитаас илэрсэн төлбөр зөрчил рийн мөрөөр авсан арга хэмжээний хэрэгжилт үндэсний аудитын газраас өгсөн зөвлөмжийн хэрэгжилтийг үтсэн ийм онцлог аудит байсан. Тэгэхээр энэ аудитор бол яг одоо саяны амар цаа яг шүний асуусан асуултанд хариулах асуудлууд бол хөндөгдөөгүй өмнөх одоо зөвлөмжийн хэрэгжилтийг шалгах учраас яг саяны асуултанд бол бас яг тодорхой хариулт өгөх боломж энэ аудитор байгаагүй. Гэхдээ энэ аудитор бол бас хэд хэдэн тодорхой зөрчлүүд бол илэрсэн байгаа. За ялангуяа одоо тэр Эрдэнэ төвлөрийн одоо эзэмшил газарт үйл ажиллагаа явуулж байгаа зарим компаниудын газар эзэмших ашиглахтай холбоотой төлбөр тооцооны асуудлууд бол бас хөндөгдөж гарч ирсэн. Үүнтэй холбоотой тодорхой төлбөр зөрчлүүд бол бас энэ аудитор акт болгож тавигдсан байгаа. За тухайлбал энэ аудитор бол яг саяны зөрчлөлтэй холбоотойгоор ₹1.1 тэрбум одоо 9 2 акт 1 албан шаардлагыг бол аудитор тогтоосон. За тэгээд дөрвөн асуудлыг бол хууль хяналтын байгууллагад бол шалгуур шилжүүлэхээр ингээд шилжүүлээд байгаа. Тэгээд энэ асуудлууд бол аудитын тайланд бол илэрэнгүй тусгагдсан. Улсын хурлалд бол тайлгийг хөргүүлсэн байгаа. За Эрдэнэ гүшүүн, гурмын санал гарах.